Өргөлөлөд мэдээлэл танилцуулъя. Panama Papers-ийн ил болгосон мэдээлэлд Монголтой холбоотой хэсэгт олон хүний нэр дурдагдж байгаа лээ. Зарим нэг хүнийг тооцоомол тэдгээр хүмүүс яг хэн болох нь одоогоор тодорхойгүй байгаа юм. За тэгвэл энэ талаар мэдээлэл хүрэхээр сэтгүүлч Баасандам бидэнтэй холбогдоод байгаа. За тэдгээр нэрсийн дунд бизнесмен болоод уус тэрийнхэнтэй ижил овог нэртэй хүмүүсийн нэр бол нэг бас удаа харагдж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ талаар танд илүү дэлгэрэнгүй ямар мэдээлэл байна? Тэгэхээр Panama Papers-ийн мэдээлэл урчин бидэнтэй Монголын хэсэгт хайлт хийгээд үзэхдээр зэрэг нийтдээ нэг доошоо ингэж жагсаад үзэх юм бол 46 тоглол мөрөнд ингэж мэдээлэл явж байгаа. За үүнийг бол яг зарим хэвлэлүүд нийтдээ нэг 46 хүний нэр байна гэж бол хараад байгаа. А гэтэл яг тоолоод үзэх юм бол 46 биш, хамаагүй бага тоо байгаад байгаа. Ягаад тэгэхээр нэг хүн дээр 2-3 компани, за бүр цаашлах юм бол 4 компани гэж одоо бүртгэл байгаа учраас ингээд компани тус бүрээр нь жагсаахтар зэрэг доошоогоо жагсаалт 46 л очиж байгаа юм байна лээ. За яг зарим хэвлэлийнхэн бол тоолж үтсэн байл яг хичнээн хүн байгаа юм бэ гэж. 26 хүн байна гэж ublife.com гэсэн сайт бол одоо мэдээлсэн байна лээ. За энд одоо би юу дурдах ч байна гэхээр миний энэ одоо үзүүлж байгаа нэр ус бол яг тухайн хүн нь муу юм а гэдэг бол харахан хинч нотлоогүй байгаа гэдэг юуны юм тодтогч хэлмээр байна. За харин хэвлэлүүдээр нэр ус нэлээд олон дурдагддаг. За дээрэс нь тухайн цагта улс төрийн албан тушаал. За яг мөн одоо бас өнөөдөр улс төрийн төрийн албан одоо бас халб хашиж байгаа. За мөн гэрүүлийнх нь аль нэг гишүүн нь одоо улс төрийн одоо өтөхтэй үйл ажиллагаа явуулдаг гих мэдчлэнгийн хүмүүс одоо бас байж магадгүй маа гэдэг байдлаар бол асуудалт хандж байна. Ягаад гэвэл овог нэр нь одоо ижилхэн байгаа. Энэ бол магадгүй тохиолдолоор бас давхцал байхыг бол үгүйсэх аргагүй. Ягаад гэвэл энэ Монголын хэсэгт багтчихсан байгаа хүмүүс нь яг тэр муу юм аа гэдэг бол өнөөдөр хинч нотлоогүй байгаа гэдэг тасмын дурдъя. За эхнээс нь Янсан Жав Очирсөх гэдэг энэ нэр бол одоо Монголын хэсэгт байгаа. Энэ хүн 1999-с 2000 оны 8 сарын 11 хүртэлх хугацаанд бол тухайн Монголын засгийн газрын одоо сангийн сайдын албан тушаал дээр бол Янсан Жав Очирсөх гэдэг нэртэй ийм хүн бол байсан. За одоо энэ Panama Papers-ийн дурдж байгаа мэдээлэл дээр бол энэ Очирсөх гэдэг хүн 2005 оны 9 сарын 27-нд Visum International Holdings гэдэг компани хувь эзэмшигчээр бол бүртгүүлсэн гэдэг юм мэдээлэл бол байгаа. За тэгтээ тухайн компанийн захирал нь хувьцаа эзэмшигчээр ингэж давхар явж байгаа гэж. За гэхдээ энэ компанидэр бол энэ компани Panama Papers-ийн мэдээлэлд бол энэ компаниг active буюу итгэвтэй байгаа гэсэн ийм одоо тайлбарыг бол оруулсан байна лээ. За дараагийнх нь Харьюугийн Бум Эрдэнэ гэдэг нэр энэ жагсаалтад бий. За энэ Бум Эрдэнэ гэдэг нэр дээр дөрвөнч одоо компани хувь эзэмшигчээ гэсэн ийм мэдээлэл орж ирсэн байгаа. Gumax, Cyars, Inbox, Ebros гэсэн компаниуд дээдлийн 3 компаниг бол 2008 оны 1 сарын 28-нд буюу гурвуулангийн нэг өдөр бүртгүүлсэн. За Ebros гэдэг компаниг бол 2007 оны 8 сарын 9-нд бүртгүүлсэн. Өнөөдөр хүртэл идэвхтэй гэсэн ийм одоо мэдээллийг бол Panama Papers оруулсан байна лээ. За хүлээлгэж байгаа үүрэг нь бол хувьцаа эзэмшигч буюу эдгээр компаниудын хувь эзэмшигч нь одоо Харьюугийн Бум Эрдэнэ юма гэсэн ийм мэдээлэл оруулж байна. За тэгвэл энэ Бум Эрдэнэ гэдэг хүн Монголд санхүүгийн зохицуулах хорооны дэд даргын ажлыг хийж одоо магадгүй байгаад байгаа. Ягаад гэвэл өнөөдөр санхүүгийн зохицуулах хорооны дэд даргаар Харьюугийн Бум Эрдэнэ гэдэг нэртэй хүн ажиллаж байгаа. Бум Эрдэнэ бол 2008 оноос хойш бол санхүүгийн зохицуулах хороонд бол газрын даргаас дэд дарга хүртэл төвшин ажиллаж байгаа ийм хүн байгаад байна. Овг нэрийн хувьд бол одоо яг харахгүй тавцоод байна. Гэхдээ санхүүгийн зохицуулах хорооны дэд дарга Бум Эрдэнэ мөн гэдгийг бол одоогөр хэлж нотлаагүй байгаа. Бид Бум Эрдэнэтэй өнөөдөр холбогдох гэж бас үзсэн. Түүний хэвлийн албатай бол холбоо тогтоож мэдээл авсан. Ямар нэгэн байдлаар тайлбар өгөх үнэ үнэхээр санхүүгийн зохицуулах хорооны дэд дарга Бум Эрдэнэ одоо мөн үү гэсэн асуултанд хэвлийн албаны зүгээс бол тодорхой мэдээлэл өгөөгүй. Харин Бум Эрдэнэ дарга маргааш өөрөө аль биесээр тайлбар өгнө гэдгийг бол бидэнд хэлсэн байгаа. За Батүулийн чулуудаа Улаанбаатар хотын даргын хүү чулуудаа өнөөдөр бол өөрөө аль биесээр хэвлэлээр дамжуулж бол тайлбар өгсөн байна лээ. Тэгэхээр Монголын хэсгээр байгаа энэ Батүулийн чулуудаа бол яг аргагүй хотын даргын хүү чулуудаа мөн болж бол тарж байгаа. Strategic Mines гэдэг энэ компани бол 2011 оны 6 сарын 30-нд бол одоо бүртгүүлсэн. За мөн компани бол хувь эзэмшигч. Өөрийнх нь гэж байгаа тайлбараар бол 11 онд бүртгүүлсэн. Гэхдээ 13 онд бол энэ компани хаасан. Ягаад гэвэл би хөрөнгө босгох зорилгоор энэ компани байгуулсан. Гэхдээ тухайн цаг үед бол хөрөнгө босгож чадаагүй учраас би энэ компаниг өртөө дутлгүй хаасан. Энэ компани дансаар нэгч долларын одоо гүйлгээ хийгээгүй. Энэ гэрчлэг одоо тодорхойлтыг би утахгүй үзүүлнэ гэсэн ийм тайлбарыг бол өнөөдөр хэвлэлийнхэнд өгсөн байна лээ. За Даваагийн Батбаяр гэдэг нэр бас энд явж байгаа. Бид яагаад энэ Даваагийн Батбаяр гэдэг нэрийг онцлоод байна вэ гэхээр улсын хурлын гишүүн Асан
Хөгшүүлсан Батбаарыг бол даваагийн Батбаар гэдэг хүмүүс мэдж байгаа. Тэгэхээр энэ ог нэр бас давхцаад байгаа юм. Гумакс болон Импокс гэдэг юм компаниг 2008 оны 1 сарын 28-нд одоо бүртгүүлсэн мөн одоо хувь эзэмшигчээр. Тэгэхээр энэ компани түрүүн бас нэр дурддагдлаа. Бум Эрдэнэ одоо бас нэр дээр бас Гумакс Импокс гэсэн компаниуд бас нэр дурддагсны таа хүн анзаарч байгаа бах. За даваагийн улсын хурлын гишүүн Асан Батбаар бол өнөөдөр бас эвлэгэнд бол тайлбар өгсөн. Өөрөө бол би офшор гэдэг үгийг ч өөрөө ойлгохгүй байна. За Японд сумо барилдаж байхдаа бол цалин цавгаа авах зорилгоор бол Японд бол данс нэжсэн. Тэрийг л хэлээг бол өөрөө надад ямар нэгэн байдлаар бол офшор бас бүртгэлтэй одоо компанид би хувь эзэмшдэггүй гэсэн ийм тайлбарыг бол өгсөн. Өөрөөр хэлбэл энэ мэдээллийг бол Хөгшүүлсан Батбаар бол өгсөн. За Сүхбаатарын Батучир гэсэн нэр энэ жагсаалтанд бас яваа. MCH Finance гэдэг компани 11 оны 1 сарын 3-нд бүртгүүлсэн. За мөн хувь эзэмшигчээр. За өнөөдөр улсын хурлын гишүүн Сүхбаатарын Батуулд яг энэ Panama Papers-ийн мэдээлэлтэй холбогдуулж бас хэвлэлийн баг гурал зарлж мэдээл хийсэн. Ингэхдээ Сүхбаатарын Батучир гэдэг хүн бол одоо миний ах мөө гэдгийг бол өөрөө хүлээн зөвшөөрсөн байна. За Борхуугийн Дэлгэр сайхан гэдэг нэр хэвлэлүүдээр нэлээх явдаг. Дорнын гол болон Болтмөр Ерөө гол компани одоо захирал Дэлгэр сайхан гэдэг нэрийг бол одоо хэвлэлээр хуудаснаас үзэгч таа хүм бол нэг бас удаа сонсч байсан гэдэг итгэлтэй байна. Тэгвэл Борхуугийн Дэлгэр сайхан гэдэг нэр Panama Papers-ийн Монголын хэсэгт бол одоо бас би Forever Profit Asia Holdings Limited гэдэг компани одоо захирал мөн хувь эзэмшигчдэр гэдгээр бол одоо 2005 оны 9 сарын 16-нд бол бүртгүүлсэн байна. Гэхдээ энэ хүн бол одоо Борхуугийн Дэлгэр сайхан буюу Дорнын гол компани захирал Борхуугийн Дэлгэр сайхан муу юм а гэдгийг бол хинч одоогоор нотлоогүй байгаа. За Петровсийн гэдэг тодтолтой оюун гэрлийг манайхан сайн мэдэх бах. Тэгвэл Panama Papers-ийн Монголтой холбоотой мэдээлэлд Жанчвийн оюун гэрэл гэдэг нэр мөн явж байгаа. Петровсийн оюун гэрэл захирлын овгийг бол бас мөн Жанчв гэдэг. Тэгэхээр овг нэр мөн одоо бол бас давхцаж байна. Moon Land Investment Limited гэдэг компаниг 11 оны 1 сарын 28-нд бол бүртгүүлсэн байдаг юм байна. Мөн одоо бас энэ компани хувь эзэмшигчээр бүртгүүлжээ. За Чондингийн даваа нь Самбал Хөндвийн Шагдар Дулам гэдэг хоёр хүний нэр энд тавьж байгаа. За энэ хоёр хүний нэр бол өнгөрсөн 13-14 оны үед хэвлэлүүдээр маш их гарсан. Тэгээ юун дээр гарсан бай гэхээр ерхийсэд дасан Санжагийн баяр Америк нэгдсэн улсад олон сая долллараар хэмжигдэх хөл хөдлөх хөрөнгө худалдан авчээ гэдгийг мэдээлэл нэлийн явсан. Энэ мэдээлэлд энэ хоёр нэр гарсан байгаа. Чондингийн даваа нам Самл өмдөний Шагдар Дулам гэдэг нэр цөөнгө дурддагдчихаа. Ямар байдлаар дурддагдсан бай гэхээр Америк нэгдсэн улсад энэ Санжагийн баярын одоо хаусны энэ хэрэгт бол тэр байшин ямар нэгэн байдлаар одоо өгч авалтсан, бусдад билгэлсэн, шилжүүлсэн гэдэг энэ үйл явцад энэ хоёр хүн оролцсон гэдэг байдлаар Чондингийн даваа нь Самт өмдөний Шагдар Дулам гэдэг ийм нэрс одод энэ хэрэг дээр нэлээх гардаг. За тэгвэл Panama Papers-ийн энэ Монголын хэсэгт бол Чондингийн даваа нь Самт өмдөний Шагдар Дулам гэдэг хүний нэр дээр ямар ч байсан 3-4 компани бол одоо бас байна. Хоёулаа бол энэ эдгээр компаниудын хувь эзэмшигчээр бол одоо бүртгүүлсэн юм байна. 11 онд эдгээр компаниудыг бол бүртгүүлж байна. За хүрлээгийн анх хоёр гэдэг нэр 13 оноос хойш хэвлэлийн хуудаснаас нэг хэсэгтээ бол салаагүй. Тэнгэрийн холдинг группийн ерөнхий захирал хүрлээгийн анх хоёрыг авлигатай тэмцэх газар 2013 оны 7 сарын 9-өөс эхэлж удаа шалгасан байдаг. Мөнгө угаасан болон бас бус хэрэгээр бол түүнийг шалгах хүндлэлтэй гэж үзээд 17 сар нийтдээ бол одоо түүнийг бол саатулсан байдаг. Panama Papers дээр мөн хүрлээгийн анх хоёр гэдэг нэр явж байгаа. Гэхдээ яг энэ Тэнгэрийн холдинг группийн ерөнхий захирал мөн үү биш үү гэдэг нь мөн тодорхойгүй байгаа. Ямар ч байсан овг нэрний хувьд бол ийм давхцал байна. За хүрлээгийн анх хоёр гэдэг нэр дээр бол хоёр компани бүртгэлтэй. 8 онд нэгийг нь бүртгүүлж ирсэн, 12 онд нөгөөг нь бүртгүүлж ирсэн. Хоёулынх нь хувь эзэмшигчээр бас бүртгүүлж ирсэн юм байна. За Цинт Сүрэнгийн Сэргэлэн гэдэг нэр бас энэ Panama Papers-ийн Монголын хэсэгт бол явж байгаа. Joyke Development гэдэг энэ компаниг 11 оны 1 сарын 10-нд бүртгүүлж ирсэн. Мөн энэ компани хувь эзэмшигчээрээ гэж. Тэгэхээр Цинц Сүрэнгийн Сэргэлэн би яг нь тодгож байна гэхээр Монгол Ардын нийслэл Монгол Ардын намын хорооны дарга Сандуйн одоо төрсөн дүгүн Сэргэлэн гэдэг овог нэр нь давхцаж байгаа. За бас түүний төрсөн дүү байж магадгүй маа гэдэг байдлаар бол өнөөдөр олон нийтийн сүлжээгээр зарим нэг хүмүүс бол бас жиргсэн байналаа. За бид Сандуй даргын хөвлийн албатай мөн холбогдсон. Үнэхээр одоо Сандуй даргын дүүн мөн үү шүү.
мөн бол одоо тайлбар өгөөч гэсэн. За хэвлийн албаны зүгээс бол цэнцэрнгийн сэргэлэн гэдэг бол ижил нэртэй байна. Түүний дүү биш ээ гэдэг ийм мэдээлэл бол бидэнд өгсөн байгаа маа. За энэ мэдчлэнгээр овг нэрний одоо давхцал бүхий хэд хэдэн одоо ийм нэр байна. За тоолох юм бол нэг 10 11 хүний нэр ямар ч овг нэрний хувьд бол давхцаж байгаа. Гэхдээ эдгээрээс ганц нэг хүнийг нь тооцох юм бол яг одоо тухайн хүн мөнөө гэдгийг бол хин ч өнөөдрийг хүртэл одоогор бол нотлоогүй байгаа гэдэг сүйд нь дахин дахин тодтож хэлмээр. За мэдээ танилцуулсанд баярлалаа.